Тэгэхээр богдын даншиг наадам гээд энэ бол богдын одоо бат оршил өргөх ёслол юм аа. За ер нь бол 20 дугаар зууны эхэн үед бурхны шин монголчуудыг нэгтгсэн нэг том хүчин зүйл байсан. Өөрөөр хэлбэл бурхны шин богд жавхлан бухимдагч өнөөгийн бидэнд тусгаар тогтнол өгсөн гавьяатан байсан гэдгийг хэлэх нь зүйтэй байх аа. Дугаар богд Занабазарыг бурхны шинийн тэргүүний ширээн залах том ёслол болсон байна. За энэ дээр бол одоо халхын одоо гурван аймаг, за ингээд олон ноёдууд лам хуврагууд нийлээд одоо наадам хийсэн гэж 1696 онд. За энэ наадамд бол ингээд зүүн аймагууд нэлээд түлхүү оролцсон гэж байгаа. За тэгээ тэр наадамд түрүүлсэн моринд зориулаад Түмэн их гэж тийм дуу гаргасныг сурвалжид бичсэн байна. За ингээд энэ 11 оны дараа Богд хааны зарлигаар жил болгон бат оршил өргөх ийм төрийн ёслолыг зуны одоо сүүл сарын сүүлээр голдуу хийдэг юм байна. Богд хааны зарлигаар тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичигт зааснаар дөрвөн том ёслол ингээд монголчууд том баяр хийдэг юм байна л да. Үндэсний уламжлал соёл үеийн хадгалсан. За тэрний нэг нь бат оршил өргөх ёслол юм а гэж. Сүүлийн 3 400 жил бол ингээ монголчуудын түүх соёл уламжлалыг тээгч нь бол буддийн шашин, бурхны шашин байсан. За тэгээ тийм учраас ингээд богдодоо өргөх бат оршил өргөх наадмыг уламжлалт ёсоор сэргээн хийж байгаа. Тэгэхээр энэ одоо ёслолд хүрэлцэн ирж морилно хэмээн Монголынхоо түүх, соёл, уламжлалыг одоо сонирхогч одоо хэн бүхнийг одоо урьж байна.